Сайхан амарсан эрхэм үзэгчдээ MS Эдлис 11 цагийн мэдээ эхэлж байна. Эхлээд өнөөдөр болох үйл явдлын хураангуй хүл авна уу. Газрын ээлж туралдаа өнөө өглөө 10 цагт эхэллээ. Хуралдаанаар Улсын хурлын гишүүн Отгүйгийн санаачлан боловсруулсан нэмэгдсэн өртгийн албан татвар болон гайлийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслүүдэд засгийн газраас өгөх санал дүгнэлтийн тухай, замун Бутан, Панам улстай дипломат харилцаа тогтоох тухай, мэдээлэл шуудан харилцаа албаны салбарт хэрэгжүүлж байгаа төсөл гадаадын урт хугацааны зээлийн талаар авах зарим арга хэмжээ, замун хөдөө аж ахуйн ээлжид тооллого явуулах талаар, шинэ бүтээн байгуулалт хөтөлбөрийн хүрээнд ажлын байр нэмэгдүүлэх зарим арга хэмжээний тухай, замун үндэсний намын сангийн шинэ барилгын ажлын явцын талаар, Улаанбаатар хотын шинэ нисэх онгоцны буудал барих ажлын явцын талаар зэрэг 20 гаруй асуудлыг өнөөдрийн засгийн газрын ээлж туралдаанаар хэлэлцгээр товлсон байна. Замун өнөөдөр Улсын хурлын хууль зүйн байнгын хорооны хуралдаанаар албан тушаалтны хувийн ашиг сонирхолд хөрөнгө орлогын мэдүүлгийн маягт түүнийг бүртгэх, хянах, хадгалах журам батлах тухай байнгын хорооны тогтоолын төслийг хэлцгэж байна. За байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны хуралдаанаар ойн тухай хуулийн шинжилсэн найруулгын болон хоо иргэлийн тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийх юм а. За өнөөдөр эх орныхоо хөгжил бидний оролцоо сэтэвт гадаадд сургууль төгсөгчдийн 3 дугаар зөвлөлт уулзалт засгийн газрын үйлчилгээний элит цогцлбөрт болно. Ерөнхий зохион байгуулагчаар нь ерөнхий сайдын дэргэдэх хилийн чандад амьдарч байгаа Монгол улсын иргэдтэй хамтран ажиллах зөвлөл ажиллаж байгаа юм аа. За төв цэнгэлд хүрээлэнд байгаль орчин аялал жуулчлал яам цэвэр агаар сангаас хог тээврийн тусгай зориултын автомашиныг Улаанбаатар хотод хүлээлгэх өгөх ёслол болно. За өнөөдөр улс төр мэдээллийн төвд Amnesty International хүний эрхийн хуульчид ноцтой мэдээлэл хийхээ зарлсан байна. За өнөөдөрс эхлэн нөөцийн махны үн болон нийлүүлэлтийг тогтвортой байлгах үүднээс хоногт 100 тонн махыг борлуулалтын цэвүүдэд хуваарлахаар болжээ. За аймаг нийслэл дүүргийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн салбар хорооны ажилтнуудад зориулсан семинар эхэлж байна. За улс төр мэдээллийн төвд 12 цагаас хамаг Монголын хөдөлмөрийн намын дарга Мол Эрдэнэ үндэсний эрх ашигын төлөөх үндэсний зөвшөлтөл эхлэх тухай хэвлэлийн багвар зарлжээ. За мөн лобби төвд ардчилсан намаас хэвлэлийн багвар хийхээр товлсон байна. За хүний эрхийн хяналтын төвөөс алтан бус эдийн засагт ажиллахстын хилмигдэлт сэдвэр мэдээлхийн. За мөн өнөөдөр цэрэг татлага эхэлж байна.